За, өдрийн мэнд. Энэ Энэтхэг торгоны дэлгүүр. Тэгээд энэ нь болохоор Тайванаас авчирсан чулуун эдлүүд гэнэ. Эрх байна. Тэгээд эмэн бөгж соёлын юмнууд. Тэгээ Энэтхэгтэй ч харилцаад, Тайвантай ч харилцаад яаж энэ юмнуудаа авчиртыг гэсэн чинь Уянга өөрөө хятад хэлтэй юм байна. Хятад хэл сургуульд төгссөн. Тэгээд дээрэс нь англи хэл энэтхэгчүүдтэйгээ харьцаараа бас гайгүй болцсон гэж байна шүү. Тэгэхээр бизнес хийнэ гэдэг чинь бас нэг гадаад хэл хэрэгтэй. Гадаад хэлтэй хүн бол нэг бизнес хийх нэг давуу тал нь болж байгаа юм байна гэж ойлголоо. Тэгээ энэ бас бурхан шашны маягийн юмнууд бас нэлээн байна. Тэгээд шашин шүтдэг гэсэн чинь Уянгаа шүтдэг гэнэ, буддын шашин.